Улсын их хурлын дэд дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын их хурлын 2020 оны 24-р тогтоолын хавсралтаар баталсан Монгол Улсын засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 4-р бүлэг буюу засаглалын бодлогын 4.1-2-т хүний эрхийг дээдлсэн, захим засаглалыг дэмжсэн, технологийн аюулгүй зохицтой харилцааг зохицуулсан хууль эрх зүйн орчныг бүрдүүлнэ гэж Монгол Улсын их хурлын 2021 оны 12-р тогтоолын хавсралтаар баталсан Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсронгуй болгох үндсэн чиглэлийн 82-р үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 2022 оны 5-р сарын 2-ний өдрийн 08-р зөвлөмжийн хэрэгжилтийг хангах үүднээс олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хуулийн төслийг Монгол Улсын засгийн газрын зүгээс боловсруулан танилцуулж байна. Технологийн хөгжилтөд зэрэгцсэн бидний өдөр тутмын амьдрал цахим орчин олон нийтийн сүлжээнд өрнөх болж худалдаа наймаагаа хийх, эрхлэх, мэдээлэл солилцох, үзэл бодлоо илэрхийлэх, хуваалцах зэрэг явдал нь ердийн үзэгдэл болж хэвссэн байна. Технологийн дэвшил нь мэдээлэл бараа үйлчлэгээ солилцоонд өндөр хурд авчирч, холыг ойртуулж, хоёрыг уулзуулж байгаа хэдий ч үүнийг дагсан сөрөг үр дагавар аюул эрсдэл үүсгэж байна. Цахим орчинд үйлдэгдэж байгаа гемт хэргийн тоо хохирол асар хурдтай өснө нэмэгдэж байна. Цагдаагийн байгууллагын мэдээллээр зөвхөн 2022 онд цахим орчинд үйлдэгдсэн 8563 гемт хэрэг бүртгэгдсэн байна. Ганцхан жилийн дотор цахимаар заллах гемт хэрэг 99.8%-аар буюу 2 дахин алдаатай гүйлгээ андуурагдсан илгээмж, гээгдэл, ид хөрөнгө, алдуул мал завших гемт хэрэг 95.2%-аар, кибер орчинд хууль бусаар халдах гемт хэрэг 70.7%-аар, хулгайлах гемт хэрэг 37%-аар, хүүхдийг садар самуунд уруу татах бэлгийн эрхчлөөний эсрэг гемт хэрэг 18.5 дахин, бусдын ид хөрөнгийг авахар заналхийлэх гемт хэрэг 8.9 дахин өсчээ. Энэ бүх тоо статистикийг дурдаад өнгөрөх нэг хэрэг. Нугарч өссөн тоо хэмжээ, хувь бүрийн цаана, Монгол хүний амьдрал, хувь заяа, амь нас, эрүүл мэнд, хүүхдийн ирээдүй, насан туршид нь үл арилах, сэтгэлийн шарах гэмтэл үлдэж хоцордгоо. Зөвхөн өнгөрсөн 2022 онд цахим орчинд үлдэгдсэн гэмт хэргийн улмаас 19 тэрбум төгрөгийн хохирол учраад байна. Цахим гэмт хэргийн сэтгэл сэрд хийлгэм жишээнүүд бидний хажууд илхэн байна. Заримаас нь танилцуулъя. Нэгт иргэн эс 2019 оноос цахим сүлжээ ашиглан иргэдийн интернет банкны дансанд нэвтрж мөнгийг шилжүүлээ авдаг гемт хэргийг байнга амьдралын их үүсвэрэ болгосон бөгөөд 100 гаруй удаагийн үйлдэлээр 1 тэрбум төгрөгийг иргэдэд залилж авсан байна. Сэжигтний эрүүгийн цагдаагийн газрынхаа 2021 оны 12-р сард Америкийн нэгдсэн улсаас баривчилж авчирсан байна. Хоёрт иргэн А Facebook хаягаараа насан туршигүй охтуудтай харилцсан нүцгэн зурга харилцсан солилцож олон нийтийн сүлжээнд цацна гэж заналхийлэх замаар дахин нүцгэн зургийг нь авахлах, ёс бус бичлэг хийлгүүлэх, удаан хугацаанд харилцсан огттой уулзаж билгийн харьцаанд орсон хэргийг сонгийн харин дүүргийн эрүүгийн хэргийн анхны шатны шүүх, нийслэлийн давцаалдах шатны шүүхээс эрүүгийн хуулийн тусгай ангийн 16-гийн 9-р зүйлийн 2-р хэсгийн 2.1, 13.5, 12-ийн 1-р зүйлийн 4-р хэсэгт тус тус зааснаар 20 жилийн хорих ял иргэн ад оногдуулсан байна. 3. 2022 оны 2-р сард иргэн Э хүүхдүүд нэртэй нууц групп чат шинээр нээж насан туршигүй хүүхдүүдийн садар самуу агуулсан дүрс бичлэгийг байршуулж иргэдэд төлбөртэйгээр үзүүлсэн хэргийг Баянзүрх дүүргийн эрүүгийн хэргийн анхны шатны шүүхийн тогтоолоор иргэний хуулийн тусгай ангийн 16-гийн 9-р зүйлээ 2-р хэсгийн 2.1-р хэсгээр 2 жил хорих ял оногдуулсан байна. 4. Иргэн Г бага насны хүүхдүүдэд ихэвчлэн ашигладаг Like application-д эмэгтэй хүүхдийн профайл зурагтай хаяг үүсгэж, насан туршигүй охтуудтай үеийн охины дүрээр нь харилцаа үүсгэн, дотносож, эцэг эхээс далдуур нууц яриа өрнүүлэх, садар самуу агуулмж үхий харилцаа үүсгэж, нүцгэн зургийг нь авдаг байсан бөгөөд үргэлжлүүлэн манай ахтай харилц, видео дуудлага хий, тэр хүний хий гэсний хий, үгүй бол чиний зураг бичлэгийг олон нийтийн сүлжээнд цацна, эцэг их сургуулийн хүрээллийн хүмүүс ч үзүүлэн гих зэргээр дарамталж, өөрийн ашигладаг Facebook хаягаар өөр хүний дүр тоглож, хохирогч хүүхдүүдтэй видео дуудлага хийж, бэлгийн дур хүслээ ёс сусаар хангадаг байсан хэрэгт шүүхээс 6 жил 8 сарын хорих ял оногдуулсан. Нийт 20 орчим хэргийн үйлдэлтэй байна. 5. Джон Ли гих нэртэй Facebook хаягтай гадаад улсын иргэн Монгол улсын иргэн дээтэй 2022 оны 8-р сарын сараас эхлэн Facebook чатаар харилцаж эхэлсэн бөгөөд өөрийн англи улсын иргэн эхнэрээсээ салсан 11 настай охины хамт амьдардаг нэгдсэн үндэсний байгууллагын инхийг сахиулах үйл ажиллагаанд оролцдог хөлсний цэрэг гих зэргээр өөрийгөө Google Translate ашиглан монгол хэлээр танилцуулан
удаан хугацаанд харилцсан байна. Аав нь Монгол улсад амьдарч байсан Монгол эмэгтэй хүнтэйг эрэлхийлэх хүсэлтэй байгаагаа илэрхийлж, иргэн дээд бэлэг илгээсэн шуудангийн зардал, хил гайлийн хураамжийг түр шилжүүлж өгөхийг хүсч, Монголд ирснийхаа дараа буцааж өгөх хэмээн хуурам эхэлж, дөрөв удаагийн шилжүүлгээр нийт 22529 амрикийн доллар Кумар Охашиг их хүний данс руу шилжүүлээ авч залирсан хэрэг шүүхэд шийдвэрлэгдсэн. Айд сүрдсэн, дарамт шахалтанд өртсөн, хаан хинт хантгаа мэдхгүй улмаас бүртгэлд ороагүй, гомдол гаргаагүй, хохирол нь тогтоогдоогүй юм тэрэг зөрчил хідэн арваараа биш, хідэн мянгаараа нуугдоо хоцорж үлдэж байна. Тэр хэрэг гэмт хэрэгтнүүд өөгшин амтшиж, илүү олон хүнийг хохироож байна гэсэн үг ээ. Цахим орчинтой гэмт хэрэг огцсон хурдаа өсч байхад түүнээс урьдчилсан сэргийлэх шийдвэртэй тэмцэх ажил удаан байна, хуучинсэг байна. Шинэ орчны гэмт хэрэгтэй шинэ орчинд нь тэмцэхгүй бол хурдан машинтай малын хулгайч нарыг мороор хөөхдөө зарчмын хувьд ялгаа байхгүй. Олон талын хүчин зүйл бич бүгдийг нь биш үндсэн гурван гол шалтгааныг нь онцлон хөндиё. Үүнд нэгт цахим орчинд хүний эрхийг хамгаалах гэмт хэрэгтэй тэмцэх хууль эрх зүйн орчин байхгүй. Олон нийтийн сүлжээний талаар төрөөс баримтлах бодлого тодорхойгүй. Гэмт хэрэгтэй тэмцэх хүний нөөц, техник технологийн боломж муу. Уламжилт бус орчинд гарч байгаа гэмт хэрэгтэй уламжилт аргаар тэмцээд үр дүнгүй. Дэлгэцийн цаанаас өндөр хурдаар тархааж өргөн олон хүнийг хамарч үндэстэн улсаар нь хохироодог нарийн залим их арга технологи ашигласан гэмт хэрэгтэй өндөр хурдтай үр дүнтэй тэмцэхийг нөхцөл байдал та биднес шаардаж байна. Технологи ашигласан гэмт хэрэгтэй технологи ашиглаж тэмцэхийг цаг үе та биднес шаардаж байна. 2. Хэрэглээнд өргөн хэрэглээнд өргөн хүрээнд нэвтрсэн Facebook гэх мэт олон нийтийн сүлжээ эрхлэгчтэй харилцаа ойлголцох, хамтран ажиллах нөхцөлөө тохирч чадаагүй, зөрчилтөө контент гэж яг юу хэлэх вэ? Хэрхэн тэмцэх гэдэг талаар ойлголтын эрс зүрүүдэд явж ирлээ. Монгол улсаас янз бүрийн байгууллагууд иргэд хүний эрхэнд халдсан гэмт хэрэг өдөөлсөн мэдээллийг устгуулгаар хандахад 18% буюу 5 тохиолдлын зөвхөн нэгийг нь шийдвэрлсэн байна. Харин ийм хуультай Европын улсуудад цахим орчинд хүний эрхийг хамгаалж чаддаг холбооны бүгд найрамдах Герман улсад ихэд энэ үзүүлэлт 95% таа. Хин ямар байгууллага үйлчлэгээ эрхлэгчтэй харилцах, зөрчилтөө контентийг илрүүлж, нотлон мэдээлэх нь тодорхойгүй байна. Ангаг ухаанаар бол олон хүнийг хохирох, халдвар төвчөнтэй тэмцэх түргэн тусламж, онцлог тусгаарлах арга хэмжээ эрс өгүүлэгдэж байна. 3. Иргэдийнхээ цахим мэдлэг боловсролд анхаараагүй, зохистой хэрэглэгийг төлөвшүүлээгүй, хуурамч мэдээлэл зохион байгуулалттай тодорхой зорилготой нөлөөллөс өөрийгөө хамгаалах дархлаа муу зэрэгс болсон байна. Эцэг эхчүүдийн 95% нь хүүхдээ цахим гинт хадталгаас хэрхэн хамгаалгаа мэдэхгүй байна. Хүүхэд биеэрээ эцэг их багшийнхаа хараа хяналтанд хажууд иргэд гэр орондоо байлаач гисэн оюун санаа иргэчлүүнд нь хинч хаанаас халдаж болдог хил хязгаар хаалга үүдгүү шин орчинд бид амьдарч байна. Иймд олон нийтийн сүлжээнд хүний эрх хуулийн ашиг сонирхлыг хамгаалах, ялгуурлан гадуурхалд өртөдгөө үг хэлэх үзэл бодлоо илэрхийлэх эрхээ баталгаатай эдэлдэг байх ирэл аюулгүй орчныг бүрдүүлэх зорилгоор энэхүү хуулийн төслийг боловсрууллаа. Мөн түүнчлэн олон нийтийн сүлжээнд үүсч болох эрсдлээс урьдчилан сэргийлэх, зөрчилтөө контентийг нэг яралтай тодорхойлох, олж илрүүлэх, таслан зогсоох, цахим гэмт хэрэгтэй тэмцэх эрхцүү үндсийг тодорхойлж, гэмт хэрэгтэй тэмцэх чадвархийг нэмэгдүүлэх нь энэ хуулийн үндсэн зорилгоо. Эрхэм гишүүдээ, олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хуулиар хүний захидал харилцааны нууцад огт халдахгүй. Олон нийтийн буюу 3 ба түүнээс дээш хэрэглэгчтэй цахим сүлжээнд нийтэд хүний эрхэнд халдсан гэмт хэргийн шинж үхээ сөрөг агуулгатай контент нийтлэх түгээх харилцаанд хамааруул зохицуулсан. Хэрэглэгчийн эрх үүрэг хүний эрхийг зөрчсөн гэмт хэргийн агуулга бүхий контенттэй тэмцэх тогтолцоог тогтоож өглөө. Олон нийтийн сүлжээний үйлчлэгээ үзүүлж байгаа этгээд гэж хэнийг хэлэх вэ? Ямар эрх үүрэгтэй байх вэ? Зөрчилтөө контенттэй холбогдуулан хэрэглэгчээс ирсэн гомдол мэдээллийг шийдвэрлэх. Хэрв Монгол улсаас бүртгэлтэй 300 мянга ба түүнээс дээш тооны хэрэглэгчтэй бол төлөөлөгчийн газар нээж ажилуулах, хэрэглэгчийг баталгаатай утасны дугаар цахим шуудангийн хаягаар баталгаажуулан бүртгэх, зөрчилтөө контентын талаарх олон нийтэд харилцах нэгжийн хүсэл шийдвэрийг хүлээн авч 7 хоногийн дотор хянан шийдвэрлэх үүрэгтэй болохыг тусглаа. Олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах нь төр дангаар хийж хүчрэх ажил бишээ. Тиймээс технологийн салбарын мэрэгжлийн шинжээч, хүний эрхийн хамгаалагчид, судлаачид, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн мэрэгжлийн холбоод, төрийн бус байгууллагууд хүний эрхийн үндсэн комиссийн идэвхтэй оролцох өргөн болцоог хуульчлан баталгаажууллаа. Зөрчилтөө контентуудыг хянан шийдвэрлэх олон нийтийн сүлжээний үйлчилгээ эрхлэгчтэй хамтран ажиллах нэгж байна. Хүний эрхийг зөрчсөн гэмт хэргийн шинжтэй контентийг 24 цагаар тасралтгүй илрүүлж, онцлон тодорхойлж, нэг яралтай гормоор сүлжээ эрхлэгчид
нотлон мэдээлэх үүрэгтэй ажиллана. Уг нэгжийг улсын төсөвт нэгч төгрөгийн нэмэлт зардал гаргахгүйгээр кибер хатлаг зөрчилдөө тэмцэх нийтийн төвийн бүтцэд багтаан байгуулж хуулийн ажилуулахар хуулийн төслийг боловсрууллаа. Засгийн газрын яамд холбогдох байгууллагуудаа саналыг авч хуулийн төсөл боловсруулах ажилд оролцоог нь хангаж ажилласан болно. Түүнчлэн хувь хүний хуулиар тогтоосон алдар нэрийг хүндэтгэх зарчмыг бэхжүүлэх үүднээс хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуульд хүний хувийн мэдээллийг хуулийн дагуу олон нийтэд хүргэхдээ зөвхөн мэдээллийн эзэнт нь мэдэгдэл хүргэх зарчмыг баримталж нийтийн албан тушаалтны төрийн байгууллага хувь хүний мэдээлэлд хүндэтгэлтэй хандах ямарваа байдлаар олон нийтийн сүлжээнд дилэгдэг зохисгүй байдлыг энэ хуулиар бүр мөсөн хориглоно. Үүний эхлэл болгож татварын ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг өргөн барьж байгаа бөгөөд удаа дараа татварын зөрчил гаргасан хүний хувьд тухайн хүнд нь мэдэгдэл хүргэхгүйгээр олон нийтэд мэдээлдэг зохицуулт байсныг энэхүү хуулийн төсөлд өөрчилж зохих зохицуултыг дуусглаа. Цахим шилжилтийг ирчимжүүлэхэд төрийн байгууллагуудын мэдээллийн сангийн зөрүүтэй байдал, давхурдал хийдэл зөрчлийг арилгаж, иргэдийн мэдээллийн аюулгүй байдлыг хамгаалах нь туйлын чухал ач холбогдолтойг онцолж, төрийн цахим үйлчлэгийг зохицуулахтай холбоотой хуулийн давхурдал хийдлийг арилгах 139 хуулийн нэмэлт өөрчлөлт, дүрм журам, дата мэдээллийн түгжрэлийг тайлахар Монгол Улсын Засгийн газар цахим хөгжил харилцаа холбооны яам ажиллаж байна. Энэхүү хуулийн төслийг дэмжиж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа.